Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын их хурлаас 2020 оны 12 дугаар сарын 24-ний өдөр батлсан Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн зарим хэсэг заалт, Монгол Улсын үндсэн хуулийн голболтох заалт үзүүлж өртсөн хэсэг маргааныг хянан хэлдсэн тухай Монгол Улсын үндсэн хуулийн цэцэн 2021 оны 2 дугаар сарын 2 дугаар дүгнэлтийг 2021 оны 4 сарын 19-ний өдөр Монгол Улсын их хурлд ирүүлсэн. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай хуулийн 82 дугаар зүйл заасан журмын дагуу төрийн байгуулалтын байнгын хороо 2021 оны 4-р сарын 20-ний өдрийн хуралдаанаараа үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хэлцлээ. Байнгын хорооны хуралдаанаар Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хэлцэх үед Улсын их хурлын гишүүн энэ их холд Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт болон Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийг Улсын их хурлаар батлсан нь хуулийн дагуу явагдсан. Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн хувьд Улсын их хурлын бүрэн 3 бүрэн эрхийн дамжин яригдж зөвлөдөх санаалуулгаар иргэдээс санал авч үндэсний зөвшөөрлийн ханх хүрээнд ерөнхийлөгчээр ахлуулсан ажлын хэсэг байгуулагдан ажиллаж Улсын их хурлын нийт гишүүний 3/2 санал шийдвэрлсэн. Мөн Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийг Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт нийцүүлэн батлсан бөгөөд хуулийн төслийг хилцүүлэлт бэлтгэх ажлын хэсэгт ерөнхийлөгчийн хамгийн газар болон бүх талын төлөөллийг оролцоо хангасан. Үндсэн хуулийн зөвц өөрийн бүрэн эрхийн хүрээнд дээрх шийдвэрийг гаргасан гэж үзэж байгаа талаар санал хэрхийлсэн болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх Монгол Улсын их хурлаас 2020 оны 12 дугаар сарын 24-ний өдөр батлсан Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн 3 дугаар зүйлийн 3.1 2 дахь заалт, 5 дугаар зүйлийн 5-4 дахь хэсэг нь Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2 дахь хэсэгт ардчилсан ёс, шударга ёс, эрх чөлөө, тэгш байдал, үндэсний ив нэгдлийг хангах, хууль дээдлэхэн төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн 30 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт ерөнхийлөгчөө 50 нас хүрсэн сүүлийн 5-аас доош хүчил эх орондоо оршин суусан Монгол Улсын уугуул иргэнийг 6 жилийн хугацаагаар зөвхөн нэг удаа сонгоно. 70-р зүйлийн 1-р хэсэгт үндсэн хууль бүрийн нийцсэн байвал зохино гэсэн заасныг тус тус жүрцэн байна гэсэн Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2021 оны 2-р дүгнэлтийн хүлээн зөвшөөрөх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2021 оны 2-р дүгнэлтийг хилцсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал төгнөлтийг хилцэн шийдвэрлэж өгөхөйг хүсье. Баярлалаа.